төлөөлөгчдөө та бүхний анхаарлыг наашаа хандуулъя. Тэгэхээр Монголын эдийн засгийн форумын хүрээнд нийтдээ 15 салбар хуралдаан зохион байгуулагдах ёстой. Өнөөдөр их танхимд 3 дугаар салбар хуралдаан буюу дэд үтсийн салбар дахь төр хувийн хвшлийн түншлэл, санхүүжилт гэсэн сэдвээр одоо 3 дугаар баг хуралдаан, салбар хуралдаан маань эхлэх гэж байна. Ингээд энэ удаагийн салбар хуралдаанд бас зочноор оролцож байгаа зочтой би энэ дээр сурж байна. Тэгээд замтай өөр барилгууд байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга Бат Эрдэнэ, за Newcom компани захирал Бямбас сайхан, улсын их хурлын гишүүн Амар Жаргал, Монголын ажил олгогч эзэдийн холбооны гүйцэтгэх захирал Ганбаатар, удирдлагын академийн төрийн удирдлагын тэнхимийн дэд профессор Болд, за Европын цэргийн босолтын банкны төлөөл Филипп Тер Ворт нарыг гөрж байна. Төр хувийн хвшлийн түншлэл, санхүүжилт гэсэн энэ сэдв бол чухал сэдв. Яагаад бид онцолж бас салбар хуралдааны нэг сэдв болгосон талаар бас цугасгаан та бүхэнд бас тайлбар хэлье. Тэгэхээр манай улсын нийт авто замын нэг 3.5% нь хатуу хүчилттай. За төмөр зам нь өөрөө нэг чигийн тэгсэн хэрнээ тэр дээгүүр явах ачаалан даахаа болсон. За нийт хүн амын маань нэг 67 орчим хувь нь байнгын гэрэл захиалгаанд холбогдсон. За агаарын тээвэр нь жуулчлалынхаа тооноос хамаардгаа гэдэг ер нь дэд үтсийн салбартын базаахгүй үзүүлэлтүүдээс манад хангалттай байна. Өөрөөр хэлэх юм бол дэд үтсийн салбарт бидэнд хийх зүйл маш их байна. Асар их хэмжээний хөрөнгө оруулалтаас шаардагдаж байгаамаа гэдгийг саяын үзүүлэлтүүд бол 2 утгаар та бүхэнд бас ойлгуулж байгаа. Гэхдээ энэ зовлонг бид яаж давж туулах гэж байна гэх юм бол төр хувийн хвшлийн төлөвлөлийн харилцааг хөгжүүлж байж дэд үтсийн салбартаас амжилт олохыг Монгол улс зорж байгаа. За цаашлаад хэлэх юм бол эдийн засаг дахь хувийн хвшлийнхний оролцоог бас нэмэгдүүлэх ийм давхар зорилго бас агуулгадж байгаа учраас төр хувийн хвшлийн түншлэл болон энэ санхүүжилт гэсэн сэдв бол чухал сэдв байгаа юм аа. Ингээд хуралдааныхаа ихэнд бас ярилцах асуудлынхаа сэдвүүдийг би тодорхойлох үүднээс энэ дээр байгаа зочдтой эхнийхээ хэдэн асуултуудыг зориулъя гэж бодож байна. Дараа нь тэгээд оролцогч та бүхэнд хандаж бид чөлөөт микрофоныг ажилуулна. Тэгэхээр төр хувийн хвшлийн түншлэлийг хөгжүүлэхийн асуудал нь өөрөө бас их тийм шинэ ойлголт л доо. Тэгээд бодлогын баримт бичгийг бид 2009 онд баталсан. За концессийн тухай хуулийг батлаад жилч болоог байна. Ер нь энэ харилцааг хөгжүүлэхийн тулд бид хууль эрхцэн орчныг хэр бүрдүүлж чадсан бол за холбогдох хуулиудыг эргэж харах шаардлага бий юу? Энэ талаар Амар Жаргал гишүүнтэй хариулт өгөх. Эдийн засгийн бүтцийг яаж өөрчилдөг юм бэ гэхээр өвдөө хөрөнгө оруулалт хийж өөрчилдөг байхгүй. Хөрөнгө оруулалтын хэмжээний дээр бол нэг бол улсын төсөөс хийж, нэг бол хувийн салбараас хийж. Тийм ээ? Тэгэхээр энийг хийж ижил бид нар энэ эдийн засгийн бүтцийг өөрчлөх тухай яриад байгаа. Өөр арга зам байхгүй. Гэтэл энэ эдийн засгийн бүтцийг чинь ингээд хязаарлаад зогсоогоод байгаа нэг гол хүчин зүйл бол дэд бүтц өнөөдөр өөрөө байна. Ердөө зүгээр л дамжин өнгөрүүлэх хүчин чадал нь бие утгаараа дийлэхгүй л байгаа байхгүй. Хамгийн онцгой тийм ээ. Одоо тэр замын үд дээр гээд аваад үзэх. Төмөр замын дамжин өнгөрүүлэх хүчин чадал, агаарын тээврийн дамжин өнгөрүүлэх, авто тээврийн дамжин өнгөрүүлэх, эрчим хүчний хүчин чадал тийм үү? Энэ бүх дэд бүтцийн салбар чинь өөрөө физически өнөөдөр ердөө тулчаад энэ эдийн засгийн бүтцийн өөрчлөлтүүд чинь явуулахгүй. Энэ үед шийдэл нь юу байх вэ гэхээр олон юм байгаа. Тэн дотроо нэг гол арга зам нь санхүүжилтийн их үүсвэр бий болгодог арга зам нь бол юу юм бэ гэхээр бол энэ үүсч болох эрсдлийг хуваасан, эрсдлийг тарааж өгсөн тэр механизм буюу төр хувийн хвшлийн түншлэл гэдэг. Тэгэхээр яг хэлэлцэж байгаа сэдэв бол дэд бүтцгээ салбар маань эдийн засгийн бүтцийн өөрчлөлтөнд өнөөдөр саадуулаад байна. Энэ салбарыг хөгжүүлэх хэрэгтэй. Хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Санхүүжилтийн их үүсвэр байна. Энэ санхүүжилтийн их үүсвэрийг гаргаж өгөх нэг механизм нь бол энэ төр хувийн хвшлийн түншлэл юм. Эрсдлээ төр хувийн хвшил хуваагаад үүрье гэж байгаа. Концессийн хуулийн дээр бол энэ эрсдлийг одоо хуваарлах механизмуудыг бол бас нэлийн сүрхий тодорхой заагаад өгчихсөн байж байгаа. Хамгийн наазах нэгтэл зээлийн баталгаа гаргаж өгье. Хувийн салбарт. Өнөөдөр яг төрөөс зээлийн баталгаа аваад юм хийчихсэн хүн байна уу энэ дотор? Тийм бизнес байна уу? Концессийн санхүүжилтийн тодорхой хэсгийг улсын төсвөөс гаргая гэж. Холбогдох хууль заасны дагуу татварын хөнгөлт чөлөөлөлтийг үзүүлдэг болъё гэж. Даатгалд нь хамруулж өгье гэж. Концесс эзэмшигчдийн концессийн гэрээний дагуу олох орлогын хамгийн доод хэмжээнд нь баталгаа гаргаад өгье гэж. Тийм ээ? За тэгээ энэ хууль болон концессийн гэрээнд заасан бусад одоо нөхөх олгоор ямар хэлбэрүүдэд энэ тэрийг хийгээд өгье гэж байгаа. Энэ бүх механизмууд өнөөдөр бол хууль нь ингээд гараад ирчихсэн. Бид нар кстати хууль боловсруулж гаргаж байхдаа бол юу гэж бодсон бэ гэхээр бол аль болохоор ерөнхий байлгая. Юуны төлөө байнгын ажиллагаатай парламент байгаа вэ?
Амьдрал дээр ямиг үзэж харж байгаад болохгүй бүтэхгүй байх юм бол засвар хийгээд яваад байна. Аль болохоор ерөнхий барилгын амьдрал дээр жоохон явуулж байгаад үр дүнг нь харъя гэсэн. Тэгээд одоо бид нар ингээд эргээд харж байхад жил гаруй хугацаа өнгөрчөөд эргээд харж байхад бол үндсэндээ энэ чинээс эхлүүлсэн юм байхгүй 120 30-аад 40-од ингээд том жагсаалт батлаад гаргаад авчихсан. Тэгээ алийг чих гээд байгаа, яаж чих гээд байгаа, хизээж чих гээд байгаа, хин хийх гээд байгаа хариуцж байгаа хүмүүс нь үгүй чи яагаад энийг хийдгүй юм бэ гэхээр бид нар журам боловсруулж байна л гэж асууж байгаа. За тэгээ журмаа боловсруул дуусна гэсэн чи зөвлөх хүрчихсэн. Одоо нэг зөвлөх хэрнэ. Тэгээ иймэрхүү янзаар явах юм бол энэ нөгөө төр хувийн хвшил хоёр чинь хамтарч ажилладаг, түншилдэг, бие биендээ идэгдэг, бие бинийгээ дэмждэг, эрсдлээ хувааж ажилладаг. Энэ бүх юм чинь бол зүгээр л хоосон лооцсон болол тэгэл хинч итгэхэ бол төрийн эмчийн хорон дээр хууль болгоцсоос юу хийсэн бэ гэдэг талаар нэг товч танилцуулга өгье. За төрийн эмчийн хороо конституцийн тухай хууль бол хууль батлагдсантай холбоотойгоор өнгөрсөн жилийн 4 сарын 17-нд засгийн газрын ерөнхий сайдын захирамжаар бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт орж газар байгуулагдсан. За газар байгуулагдаж ажилласан цагаас өнөөдрийн хүртэл хугацаанд бол эхний ээлжинд хуулиар шаардсан зайлшгүй бүрдүүлэх ёстой журам дүрмүүдийг боловсруулах тал дээр илүү анхаарч ажилласан. Энэ дээр бол хуулийн шаардсны дагуу зардал ашигын тооцоог харгачлалыг дээрээс нь уралдаан шалгуулалтыг зохион байгуулах, урьдчилсан шалгуулалтын жишг баримтчиг, уралдаан шалгуулалтын жишг баримтчиг хуулийн заасны дагуу бүх конституцийн төслүүд маань 2 гишүүдээр явагдах ёстой. Тэгэхээр тэр бич баримтуудын жишг баримтчигүүдийг боловсруулах ёстой байсан. Дээрээс нь эдгээр саналуудыг үнэлгээний баримтчгийг мөн боловсруулж гаргах ёстой байсан. Мөн уралдаан шалгуулалтыг явуулах, наривчилсан журмыг бас боловсруулж засгийн газар батлуулах ёстой байсан. Эдгээр бич баримтуудыг ерөнхийдөө бол бид нар бол боловсруулж батлаад хамгийн сүүлд нь эдгээр журам дүрмүүдийг яаж хэрхэн хэрэглэх вэ гэдэг талаар бүгдээрнгийн багтаасан тийм гарын явуулгыг бас мөн боловсруулж гаргасан байгаа. Энэ асуудлаараа бид нэр 10 хоногийн өмнө төрийн байгууллагууд, яам агентлагуудын хүрээнд нэг өдөр аймаг нийслэлийн төлөөлөгчдийг оролцуулсан бас нэг өдрийн дээрээс нь хувийн хвшлийнхнийг оролцуулсан бас нэг өдрийн 3 өдрийн сургалт семинарыг өнгөрсөн 10 хоногийн өмнө зохион байгуулсан. Эндээс юу ойлгосон гэхээр зэрэг бид бол энэ сургалтыг бол цаашаа байнга хийх ёстой байна. Төрийн эмчийн хороо бол мэдээж энэ дээр дангаараа бол хийгээ явах тийм бас тийм бүтэц зохион байгуулалт бас тийм орон тооны хувьд бас тийм хязгаарлалтууд байгаа. Одоогоор бол газарт маань 5 хүний хүрэлцэнтэй ажиллаж байгаа. Тэгээ энийг бол уламжлалт тендерийн сургалтуудыг явуулдаг манай сангийн яамныхны хийж байгаа тэр аргыг нь хэрэглээд их сургуулиудын дэргэд байдаг бизнесийн төвүүдтэй хамтраа цаашдаа бол энэ талаар бол сургалт хийх, концессийн талаар зөв ойлголтыг өгөх асуудал бол хамгийн гол юм байна гэдэг дээр бол ойлголтыг бол авсан. Энэ чиглэлээр бол цаашдаа бол сургалтуудыг хамтар зохион байгуулах, төлөвлөгөөг нь боловсруулаад загвар тийм сургалтын модулуудыг боловсруулах тал дээр одоо бид нар ажиллаж байна. Нэг за хоёрдугаарт нь бол концессийн хуулийн заасны дагуу өмчөөсөн хамаарад 2 янз байгаа. Төрийн өмчийг бол төрийн өмчийн хороо хариуцах эрх үхэн этгээд нь байдаг. Орон нутгийн өмчтэй холбох тийм шин одоо төсөл хөтөлбөрүүд нь бол орон нутгийн засаг дарга орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэрх нь байдаг. Тэгээ тэрнийхээ дагуу бол төсөл хөтөлбөрийг бол боловсруулах батлах процесс нь явагддаг. За энэ дээр бол төслүүдийн хувь заяа Ганбаатар даргын хийсэн дээр хариулт өгөхөд бол цаана төслүүд нь улс төрчтэй нэтрээ гэсэн тиймэрхүү юм яригдах шиг болсон. Хэрвээ тэр бол би зэрэг бол мэдэхгүй байна. Тэр бол магадгүй манай улс төрчид бол анх баталж явах үед нь нэг бидний өмнө хэрэгжилж хийсэн улсын хурлын 45 дугаар тогтоолоор хэрэгждэг байсан иргэн төлөвлөгдхийн төслүүдтэй адилхан ойлгосон. Анх бол миний ойлгож байгаагаар анх бол төслийг 121 төслүүд анх гаргахтаа бол иргэн төлөвлөгдөхтэй нэлээд их адилхан ойлголт байсан. Тэр үед бол бас Монголд харьцангуй бол концессийн талаар бол бас сайн ойлголттой, бүрэн ойлголттой хүмүүс ч байгаагүй. Түүний дотор бас манай газрынхан ч гэсэн бас бүрэн ойлголт байгаагүй байсан үнэ. Тэгээд тэрний үднээс бол 121 төсөл бол батлагдсан байгаа. Ажиглахад бол төсөв дээрээ тавьж орж чадаагүй тийм төслүүд бол нэлээдгүй орж ирсэн. Гэтэл бол төсөл концессийн төсөл гэдэг бол саяны одоо финалистуудын хэлж байгаагаар бол маш их ялангуяа тэр EBRD-ийн хэлж 20 жилийн хугацаанд нийтдээ 35 төсөл төр бол PPP хэрэгжүүлсэн гэж. Тэгэхээр энэ бол маш тийм судалгаа шаардсан маш их том хэмжээний урт хугацааны бизнесийн асуудлууд байдаг. Тийм учраас бол эдгээр төслүүдийг боловсруулах, төр өмчийн түншлэлээр хэрэгжих, концессээр хэрэгжих төслүүдийг боловсруулах дээр эвлэр маш анхаарах хэрэгтэй байна. Саяны яригдсан эрсдлийн шинжилгээний асуудлууд бол хамгийн гол асуудал. Эрсдлийн шинжилгээгээ бид нэр хийх хэрэгтэй байна. Төслийн value for money гэх төслийн хөрөнгө оруулалтын үр ашигын судалгааг бид нэр хийх хэрэгтэй байна.
Дээрээс нийгмийн эдийн засгийн, хуулийн, техникийн энэ төргээ судалгаануудыг бүгдээрингийн энэ саяны бүх судалгаануудыг бүгдээрингийн багтаасан техник эдийн засгийн ядаж урьдчилсан шатны тийм урьдчилсан техник эдийн засгийн одоо судалгаа бол хийгдчихэж бол тэн дээрээсээ бол төр нь энэ төсөл дээр яаж оролцохын ямар эрсдлүүдийг төр хариуцахын ямар эрсдлүүдийг хувийн хвшилт хариуцахын бэ гэдгийг нь бол тодорхой болгож өгөх хэрэгтэй байна. Тийм учраас бол төсөл боловсруулах тал дээр бол нэлийн анхаарч ажиллая гэдэг энэ асуудлаар бол сангийн яам үндэсний хөгжлийн төлөөлөл ороотой бид нар бол хамтарч ажиллаж байгаа бүгдээрээ бол ямар ч гэсэн урьдчилсан техник эдийн засгийн үндэслэлийг хийх тийм эхний шатны тийм нэг хялбарчилсан тийм загварыг гаргая гэдэг дээр бол ажиллаж байгаа. Хувийн хвшлийнхний концессион талаарх ойлголт өнөөдөр ямар байна? За санхүүгийнх нь ч юм уу энэ бусад чадвах нь өнөөдөр бас ямар байгаа вэ? Энэ талаар Ганбаатар дээр. За баярлалаа. Тэгэхээр энэ төр хувийн хвшлийн түншлэлийн тухай асуудал бол энэ Монгол орны эдийн засгийн хөгжилд одоо ерөөсөн маш их чухал үүрэг оройлтой ийм цоошин механизмын тухай ойлголтыг би зохион байгуулахыг хүсэж байна. Саяын одоо Дэм сайхны хэлсэн тэр 120 төсөл бол ерөөсөө төрийн өмч хөрөнгөөр төрийн одоо төсвийн хөрөнгөөр хэрэгжүүлэх чад төслийн асуудал байхгүй. Тэгээ энэ бол зөвхөн концесс. Яг төр хувийн хвшлийн түншлийн сонгодог одоо төсөл бол энэ биш. Өөрөөр хэлбэл энэ 120 төслийн цаа талд бол эзэнтэй төсөл байж байгаа байхгүй. Улс төрийн хуугаад авчихсан. Эзэнгүй үйлдэл дээр нь хувийн хвшил орё гэдээ очихоор зэрэг бол 10% нөгөөд аваа гэдээ ингээд сууж байгаа төсөл. Тэгэхээр энэ бол сонгодог төр хувийн хвшлийн түншлийн төсөл бол биш. Бид хувийн хвшлийнхны ойлгож байгаа сонгодог төр хувийн хвшлийн түншлэл бол концессийн хуулинд заачсан тэр 6 төрөл дээр түшиглээд хөгжих цоошин энд хэлбэрийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл BOT гэх мэтлэнгийн тэр хэлбэр. Энийний цаана байгаа тэр үг үсгэнд маш их нарийн учир байгаа гэдгийг манай төр засаг хувийн хвшлийнхэн өөрсдөө сайн ойлгох ёстой юм аа. Өөрөөр хэлэх юм бол одоо сая ингээд үдээсүрний хорлон дээр ярьж штэ би лицензтэй би өөрөө техникийн үндэслэл хийсэн хүн мөнгөө босгож чадахгүй. Тэгэхээр энэ бол манай хоцрогдол байхгүй юу? Тэгэхээр энээс гарах гол арга зам чинь юу вэ гэхээр зөвхөн төр хувийн хвшлийн түншлийн хүрээнд энэ төсөл хөтөлбөрийг ижбүрэн хийх ёстой болчиход байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ төр тэгтээ энэ дээр төртэй бол заавал хамтрах ёстой болчиход байгаа юм. Эрсдлээ хуваарлаад хамтраад ажиллаж хэрэгжүүлэх ёстой ийм хамтын ажиллагааны цоошин хэлбэрүүдийг бол ойлгох хэрэгтэй. Би энэ дээр ганцхан жишээ тайлбарлахад бол Energy Resource компани хэрэгжүүлж байгаа хэлбэр бол яг энэ төр хувийн хвшлийн түншлийн сонгодог хэлбэр. Засгийн газраас батлан даалт юун дээр авсан гэхээр татвар гайл эдийн засгийн нөхцөл доктортой байна гэдгээ авсан, лицензээ авсан, ашиглах одоо хугацаагаа тохирсон. Тэгээд бусад юм дээр бол өөрөө төслөө хийгээд, тооцоогоо хийгээд, барьж байгуулад, ашиглаад гарсан бүтээгдэхүүнээ борлуулад эргээд энэ төслийнхаа үр дүнг төлөөд өөртөө ашигтай ажиллаж байгаа энэ цогц энэ үйл ажиллагаа бол өөрөө төр хувийн хвшлийн түншлийн цоошин механизмын яг цогц асуудал юм. Тэгэхээр яг энэ хүрээнд ингэж ойлгохгүй бол ганцхан эдийн засгийн үндэслэлтэй ганцхан лицензтэй би төсөл хэрэгжүүлээд энэ төр хувийн хвшлийн түншлэгийг биш болчиход байгаа. Тийм учраас энэ хүрээнд бол одоо хувийн хвшлийн ойлголтыг дээшлүүлэх, төрийн байгууллагын ойлголтыг дээшлүүлэх асуудал бол маш их чухал. Амарч гаргах гишүүн бол сая хэлсэн ганцхан хууль гаргасан цаашаа хөгжүүлэх олон асуудал зогсчихно. Энэтэй санал нэг байгаа. Одоо амьдрал дээр бол төрийн хувийн хвшлийн тухай асуудлаар бол төрийн өмч орон заяа бат тэрний 5 хүүхдээсөөр ярьдаг хүн байхгүй. Энийг яриад яамд дээр очихоор зэрэг бол яамд би энэ дээр том болно, би чухал болно гэж булаацалж байгаа болохоос дэмжидэггүй. Тэгэхээр одоо зааланд суугаа та бүхэнд үгэлэх асуулт асуух боломжийг олгоё. Тэгэхдээ 3 минутын хугацаа бид та бүхэнд олгож байгаа. Энэ засгийн газраас 120-ийн жагсаалт концессийн жагсаалт баталсан байгаа. 121-25 байна. Нийслэлийн иргэдийн хурлаас 2011 онд бас концессийн жагсаалт гэдэг 45-ыг баталсан байгаа. Ингээ орон нутгийн болгон дээр бас нэг хит ингээд байгаад иж магадгүй. Тэгэхээр энэ концессийн жагсаалт баг ойролцоогоор 200 орчим болчихсон.